电台好呢。欣贝，别去吃了没呢？咋打哈？不要吃。去哪哪白去？一顿顿叫人照顾人。咋咋？我也是有头的呗。이거어찌되면오일등때다하는홀따라비니그서는배나유에유어떠야슨배지찍대야슨유어떠니가자꾸나어떠보르비자꾸나대유에진이놈나소치비슈찌대아하미니가리엄발치다오자어떤아친응글승어떠지니나비인들좀들치긴우스오르금오예어떠응글승어떠야드긴바오이뜸대니갈솔다비야드자가나허니친임치를가르긴얻어구했어오이뜸대다믿지자가시대이뜸대자자자더글씨아나친어떠자가배자가알더갈치건자요Her neçi mini, in dosyaltın yanında hamagui, karakurç var koşu. Za. Hoş, irtimtin taran, argal çat koşuç, mahtuşu. Za, daha çok. Ay taksın. Za, yamur irgeri yavun. Hoş, nere irtimte, onk kiciu ya? Onk kiciu? Onk kiciçi, ay taksın ya, harba irtimte tercihte buktuz, onk tevetik değil mi? Ata in. Эрдэмтнийхэн ийм шидэд ундаа хүртэл олбор шарангтай байгаа ч. За тэгээд энэ дэлхийг харахад ийм цэнхэр гариг гэж манайхан ярьдаг тийм ээ. Цэнхэр гариг тэгээд тэгээ маш олон одоо үс ургамал гэдэг бүгдээр өнгөтэй байдаг. Тэгэхдээ үүний цан нар байдаг. Бас азооны давхраг. Азооны давхраг гэж үе? Азооны давхраг гэдэг нь одоо нарны хит ягаан туяаг хамгаалсан агаар мандлын нэг юм. Хэсэг байхгүй юу? Хэрвээ за зууны давхар байхгүй болчвол бид бүхэн энэ нарны гэрэлд удаан байж чадахгүй бол. Энэ бас өнгийг оруулж өгөхөд тус нэмэгдэж байдаг. Дээхтэй хамгийн сонин зүйл нь юу гэж? Нохой, муур, амтд хоёрхан өнгийг ялгаж хардаг. Хар цагаан. Яагаад? Тэгэхээр энэ нь хүний амтны бас тархитай хамаатай байдаг. Хүний тархинд өнгө ялгаж чадах тийм зүйл байдаг байна. Аа, одоо л ойлголоо. Одоо ойлгосноо. Одоо хоёулаа тэгвэл хүүхдүүдээ илүү дэлгэрэнгүй, илүү сонирхолтой зүйлийг хэлхийн тулд одоо хоёулаа цаг хугацааны машинаараа аялах уу? Тэгье. За тэгье. Яг. Яасан гоё газар вэ? Гэхдээ хоёлаа яг хаана хүрээд ирсэн? Эрдэмтэн нарын сая Сансрын хаан дөгөрмжин дээр аяллахаа чигийг гарахдаа баг зэрэг алдаа гараад хүрээд ирчлээ. Тэгэхдээ хоёулангийн очиж үзэх газар нээх холгүй биш. Энэ яг болох юм байна. Үүнхээр сонирхолтой байж шүү, тийм ээ. Харин тийм. Маш олон гоё байна. Одоо энэ зарим нь одоо яг юу гэж геометри маш олон дүрс харагдаж байна, тийм ээ. Тэгэхдээ энд хоёулаа өнөөдөр өнгөний талаар ярих гэж ирсэн юм чинь яг болон тийм ээ. Олон өнгө харагдаад гоё байна уу? Гоё юм. Чамд яг ийм гоё тоглоомын эрдэнэс шиг санагдаж байна уу? Ааха. Гоё байгаа ч. За одоо хоёулаа тэгвэл өнгөнийхөө тухай мэдээллийг хүүхдүүдэд өргөжлүүлэн гөрөхөө. Тэгье. Өнгийн сүндэлтэг шинжлэх ухааныг хороомад гэх бөгөөд энэ шинжлэх ухаан нь хүний нүд ба тархины өнгийн хэрхэн мэдрэх материал өнгө үзэгдэх гэрлийг муучдах цахилгаан соронзон зацрын тээцэг шинж чанар зэрэг өнгөний бүхэл ухагтгуунуудыг судалдаг. Цэцэглэн чи өнгө гэдэнд хоёр ангилдаг юм бид гоо. Үгүй. Өнгийг ахромат буюу ромат гэж хоёр ангилдаг байна. Тэгвэл хоёулаа энэ хоёр ангиллын ялгааг үзэгч хүүхдүүдэд тайлбарлаж өгөхгүй. Тэгье. Хромат бүлэгт спектрийн бүх өнгө орох бөгөөд улаан, шар, ногоон, цэнхэр Ягаан болон өнгөнөөс нөгөө өнгөд шилжихэд үүсэх бүх засварын өнгүүд орно. Хромат өнгөн тоо томшгүй олон бөгөөд хүний нүд ойролцоогоор 300 орчмыг л ялгадаг. Ахромат бүлэгт хар, цагаан, саарл гэх өнгөнүүд орох бөгөөд саарл өнгөн хар цагааныг хэдхэн хувьтай холихоос хамаарч олон янз бүр үүснэ.
Цэцэглэн чи ер нь ингээд ямар өнгөнд дуртай байна? Би юу? Би шар, цар, цагаан, цихэр баг бүх өнгөнд дуртай дөө. Бүх өнгөнд дуртай юм байна шүү дээ, тийм ээ? За тэгээд өнгө гэдэг нь маш их сонирхолтой олон зүйлийг бас илтгэлж өгдөг байх нь байна. За тэгээд юу вэ гэхээр одоо жишээлбэл биш дээ. Чи бид хоёр ангиа жишээ бол хийзаа юу. За. Чи надаас илүү өнгийг илүү сайн мэдэрдэг. Хардаг гэсэн үг. Сонирн байгаа ч тэгэхээр эмэгтэй хүмүүс эрэгтэй хүнээс илүү олон өнгийг ялгах байглаас өгсөн чадвартай байдаг байна. Сонирн байгаа ч дээ. Сонирн бай. Тэгээд бас өнгийг ялгах ялахгүй гэдэг нь тухайн үеийн сэтгэл санааны байдлаас хамаардаг. Сонирн байгаа ч дээ. Шта сонир юм байна. Тэгэхээр одоо нөө сэтгэл санаа хямралтай за мөн стресстэй байх юм бол тэр болон олон гой гой өнгөнүүдийг мэдэрч чаддгүй байх. Харин маш гой хөөртэй баяртай баясгалантай гой сэтгэл дүүрэн байх юм бол олон гой өнгөнүүдийг хар бараан өнгөн дундаас хамгийн гой өнгийг олж харах хөө байдаг байх нь шүү дээ. Тэгэхээр ерөөсөө өнгөнд дулаан өнгө гэж бас байдаг, хүйтэн өнгө гэж бас байдаг. За ингээд хоёулаа яриад байвал маш олон зүйлийг ярина. Харин хоёулаа үзэгч хүүхдүүдэд бас зүйлүүдийг бас тайлбарлаж өгье, тийм ээ? Тийм ээ. Цинхэр өнгө үнэн чудраг. Оюухан сэтгэлтэй хүмүүсийн шинж. Хэрв тэд дээр нь боловсралтай, ухаалаг бол цинхэр өнгө нь ногоонтой хамт эсвэл дээр нь ногоон туяа цацран харагддаг байна. Хитрхи их сэтгэлийн зовёрт бодлогошрнгүй хүн гүн улаан өнгө цацраах ба энэ нь оюуны хөдлөлтөй холбоотой бол гэрэл улаан цинхэр өнгөтэй хослно. Хэнийч төлөө юугаач хайрладаггүй гих хит баяр баясгалантай хүмүүсийн цацруулах өнгө ягаан улаан эсвэл цайвар ягаан хөхтүү байдаг байна. Өнгө хүний тархинд хэрхэн нөлөөлдөг юм бол нөлөөлгүй яг үү тэр байтугай хүний тархинд буюу хүний сэтгэл санаанд өнгө бол шууд нөлөөтэй байдаг байна. За бас хүнээс илүү амьтанд ч нөлөөлдөг. Би ч юм сонин жишээ гэрэх үү. За одоо нөгөө нэг Мексик болон Испаний нөгөө нэг юм том том бухнууд байдаг шүү дээ. Тэрийг тэдрийг нөгөө нэг уурлуулахын тулд юу хэрэгэлдэг вэ? Улаан өнгийн давуу ашигладаг. Ашигладаг тийм ээ. За тэр нь юу вэ гэхээр дугаан амьтанд тэр улаан өнгө өөрт нь таагүй мэдрэмж шууд дайны тулааны байдалд орулдаг гэсэн үг. Тэгэхээр хүнд ч бас амьтанд ч бас өнгө өөр өөр сэтгэл зүйд нь харагддаг байх нь байгааз. Сонирн байна уу? Сонирн байна. За хоёулаа илүү сонирхолтой зүйлийг бас үзэгч хүүхдүүдэд тайлбарлаж өгье. Тэгье. Хүний тэрх аливаа нөхцөл байдлыг хүлээн авахд өнгө тодорхой хэмжээнд нөлөөлдөг гэж сэтгэл судлаачид тайлбарладаг. Тэрж байтугай өнгө мэдрэмж хоёр төрлийн холбоотой гэдэгэд зарим судлаачид итгэдэг. Харин нөгөө хэсэгт тухайн өнгөний талаар анх ямар ойлголттой болсон үлдсэн амьдралаа тэр хിവэр нь хүлээн авдаг гэдэг. Тухайлбал улаан өнгө автоматар айдас аюулыг илэрхийлнэ. Учир нь улаанслаа халсан зуухны ширм аюултай. Эсвэл тэр улаан товчлуурыг зөвхөн онцгой үед дарах гэдэггээд хар багдмын ойлголцсон болохоор тэр сонирхолтой нь өнгө бүр хүний тархинд харилцан адилгүй байдлаар нөлөөлдөг байна. Улбар шар бол туйлын сонирхолтой өнгө. Хүний тархинд маш олон янзын нөлөөл үзүүлж чаддаг. Нэн төрөнд улбар өнгө халуун дулаан сэтгэлд төрүүлдэг. Өрөөний ханыг улбар өнгөөр бутсан байхад бид баг хэмжээнээс илүү халууныг тэр өрөөнөөс мэдэрдэг. Наандажил 2-3 хэм илүү дулаан мэдрэмж төрүүлдэг. Тулаан орчинд хүний булчин суларч ямардаг. Тиймээс амралтын өрөөг улбар шар өнгөөр бодвол зохимжтой. Тухайлбал улбар шар логотой дэлгүүр хэрэглэгчдэд хямдүн сайн чанар түгээдэг мэт сэтгэлдэл төрүүлдэг аж. Шар өнгө нь баяр баясгалан, нээлттэй ил тод бас нөхөрсөг байдалтай холбогдно. Өнгө судлаачид шар өнгийг хамгийн хүчирхэг гэж тодорхойлдог. Тархинд шууд аз жаргалын мэдрэмж төрүүлдэг аж. Тиймээс хошин, шог, итгэл, найдвар, өөдрөг бүхний шараар илэрхийлдэг байна. Ногоон өнгөний тухайд бодоход хамгийн түрүүнд байгаль их дэлхий. Цухайж буй зулцган ногоо санаанд буудаг. Тиймээс ч ногоон өнгө бүтээлч чанарыг дээшлүүлдэг гэж сэтгэл судлаачид тайлбарладаг. Түүнчлэн аливаа асуудлыг бүх талаас нь зогцоор нь бодож төлөвлөх, нарийн нямбай тооцоолох чадварыг өдөөж төвлөрөхөд тусалдаг байна.
Ажлын байрыг ногоон хөнгөөр дохиулах нь ажлын бүтэмжийг ихсгдэг байна. Цэнхэр. Тайван амгалан ба төвлөрөл. Улааныг яг эсрэг өнгө гэж болно. Улаанаас гадна хамгийн их судлагдсан өнгө юм. Цайбар цэнхэр өнгө нь цусны даралтыг бууруулахад нөлөөлдөг болохыг судлаачид тогтоосон байдаг. Тиймээс ч эмч, совилогч нар голдуу цэнхэр хувцастай байдаг. Дээлийнх нь эмнэлгийн хан цэнхэр өнгөтэй байдаг нь ч үүнтэй холбоотой аж. Нил ягаан. Дүгнэлт хийхэд төвхтэй, хүнд хэрхэн нөлөөлдөг талаас нь тайлбарлавал цэнхэр ба улаан өнгөний холимог гэж болно. Гэхдээ нил ягаан өнгө судлагдсан нь хайрцангүй ховор. Цагаан. Цагаан өнгөнөөс эрэмгүй дайчин чанар хайгаад ч хэрэггүй. Гэтэл цагаан ховцтой эрчүүд илүү сэтгэл татам харагддаг. Цагаан өнгө нь цэвэр ариун байдлыг илтгэв. Түүнчлэн уйдгартай, гонигт бодолд хөтөлдөг. Хар. Бүм түм бодол толгойд нь эргэлдсэн. Шилжилтийн үедээ яваа өсвөр насныхан хар ховцсны цаана бүх проблемо нуудаг. Жаахан байхдаа хар өнгөнөөс айдаг байсан бид насанд хүрмэгцээ туранхай харагдана гэх шалтгаанаар хар хувц сонгох нь элбэг. Яагаад заавал хар гэж? Хар хувц нь эмэгтэй хүний сэтгэл татам байдлыг сэргээж, загварлаг, хүчрхэг болгож харагдуулдаг. Хамгийн хачирхалтай нь хар өнгө хүнийг маш идэвхтэй болгодог байна. Түүнчлэн хар цагаан, цагаан зураг, дүрс бүхий суртажилгаа хүнд илүү хүрдгийг тогтоосон судалгаа байдаг гэж. За одоо хоёулаа маш олон өнгөний дунд байлаа. Сэтгэл санаад сайхан болоо. Харин гэдэг жоохон нүд ирэлттэй. Харин хоёулаа лаборатори руу авцгаа. Тэгээ. За. Тийм билээ те. Тэгэлгүй яг хуу. Жишээлбэл тойтол маш олон өнгийн гоё гоё өдтэй байдаг тийм ээ. За тэгвэл тэрнээс илүү гоё шоу байна. Маш олон өнгөтэй. Ирвэ хийнээс илүү гоё. Чи юу гэж бодож байна? Окей. Чи тэгвэл тэтэмт тавс шоу гэж сонсч байсан уу? Аа, сонсч байсан юм байна. Иртэд аав ээ штэгээ баян чандар явж зоо парк дээр харж байсан. Гэтэ сүүлэд илхийн юу заарч байгаагүй. Хараагүй юу? Хараагүй. За тэгвэл хоёулаа бүр илүү сонирхолтой зүйлүүдийг чамд болон үзэгч хүүхдүүдэд харуулъя. Тгий. За тгий. Тогсны өд хөх ногоон, алтлаг болон хүрл гэсэн гайхамшигтай өнгөнүүдээс бүрдэн. Түүнчлэн толгой дээрээ өднөөс бүрдсэн титэм болох залаатай байна. Гэсэн хэдий ч хин хүний анхаарлыг тогсны урд сүүл татдаг. Сүүлнийх нь өд бүр үзүүртэй хөх бор өнгийн тойрог бүхий толботой байдаг нь яг л нүд шиг харагддаг. Эр тогос эм тогосны анхаарлыг татахын тулд бүжиг бүжин. Өгүжгэ мөн л нөгөө гайхалтай сүүлийн ашиглан бүждэг. Тогос сүүлээ өргөн дэлгэхэд яг л дэвүр мэд болдог. Ийм аягаараа өөрийн бүх өдөө ил гаргана. Бүжигийнхээ төгсгөлд эр тогос сүүлнийхээ өдийг чичигнүүлэхэд сүүлнийх нь урт өднүүд шуу гэж шажигнана. Энэ үед эм тогос аль хэдийн эр тогосны бүжигт автан оргисон байдаг. Эм тогосонд урт сүүл эсвэл залаа гэж байдаггүй. Тэд боруу, ногоон өнгөтэй ба биеийн хэмжээ нь бараг л эрэгчнтэйгээ адил байдаг. Эрдэмтэд энэ шувуу ихэвчлэн хаагуур амьдарч нутгалдаггүй. За энэ шувуу нь болохоор Өмнөд Азийн одоо зэрлэг нутгуудаар амьдэрдэг одоо ийм шувуу байгаа. За мөн энэ этгээг амьдэрдэг. За мөн одоо энэ шувууны хоёр төрөл байдаг буюу за ногоон буюу яваа нээц хөх буюу энэ этгээг тогос гэж одоо бас ангилна. За тэгээд ногоон томс нь ихэвчлэн яваа арал дээр бас амьдэрдэг. За мөн тэгээд Мемарт одоо бас амьдрна. За мөн Шриланкад бас амьдэрдэг ийм одоо онцлогтой шувуунууд байдаг байна. За тэгээд энэхүү шувуунуудыг за үзэж сонирхъя гэж бодох юм бол заавал тэр одоо олон орнуудаар аялах шаардлага байхгүй. За амтны өрөөлөнгүүдээс бас очиж харж энэхүү гоё олон өнгөтэй үдийн харах боломжтой байдаг. Нэрээ энэ амтан үнэхээр гоё юм аа. Гэхдээ нэрийг нь хат Дивачангийн хата хаан гэсэн үү? Энэ нь болохоор яагаад тэгдэг вэ гэсэн боловч за эрт цаг үед бол хүмүүс энэхүү шоуг бол гаршуулж бас
тэжээ идэг байсан байхна. За тэгээд бас эртний грекчүүд энэ тогсыг Херагийн шоу гэж одоо нэрлэдэг байсан. За тэр нь юу вэ гэхээр Зевсийн одоо эхнэрийг Хера гэдэг байсан. Тэгээд Хера гэж нэрлэдэг болсон болохоор одоо Деважингийн одоо хатан хаан гэж нэрлэдэг болсон байх. Одоо л ойлголаа. Нэрээ одоо би явахгүй цаг оройтчихлоо. За за. За тэгвэл цэцэглэн чи надаас асууя гэсэн бүх зүйлүүдээ асуусан уу? Асуусан. За баяртай. Баяртай. Дараа ирнэ. За тэгээрэй. Хонлайч би ингэ шүдэ дандаа боруу угаадаг хангай чи надад шүдэ яаж угаар зөвөө ахыг зурлаж шүдэ ингэ наар зөө эргүүлдэг аахгүй юу аа за би ч бас өөрөө л бас боруу угааж эсэлдэ тэгээ мөн Супер тахч байна. Хаад намтай басна. Одоо яагдсан юм? Хэр удаа хаал хийж байгаа вэ? Хэр удаа яваад байгаа нэг нь удаа. Зөө нэг удаа. Энэ газрын нэр нь бодоо самны гэрэлтэй тоглоцгийн газар. Супер тахч байна. Хаад намтай басна. Одоо яагдсан юм? Намайг маргалдаг би танай зин тасалсуулсан байна. Ада та дасалтаа олцгоё. 1 2 3 4 5 би ч бас өөрөө бас бас буруу угааж эсэлдэг. Энэ газрын нэр нь бодоо самны гэрэлтэй тоглоцгийн газар. Вау. Сайн байна уу? Би энэ газрын тоглоч байна. Та нар юу идэх вэ? Спагетти юу ди? Би басса. Мэ. Пицца, пицца, пицца. За, энэ газарт дахиад хүрээд ирээрэй. Дэлхийд ирэх амьдралын гол хүчин зүйлсийн нэг бол ус билээ. Усгүйгээр амьд ургам бол хүн бид дэлхий дээр орших боломжгүй. Ус нь дэлхий дээр хамгийн хүнсэнтэй зүйл боловч хамгийн хурдтайгаар үнэгүйдэж байгаа юм. Учир нь дэлхий дээрх усны нөөц хормогч тутам багасж байна. Манай гэргийн 97% давлстай ус, 3% цэвэр ус, харин 0.25% унтны ус эзэлдэг. Та бүхэн мань карантаа хаахгүйгээр шүдэ угаах үед 5-10 литр ус ашигладаг бөгөөд жилд 1825-аас 3650 литр усыг зөвхөн шүдэ угаахад зарцуулдаг гэдгийг та мэдхүү. Харин эвдэрхий соргоор ус туслахад 7 хоногт 90 литр, жилд 33112 литр цэвэр ус ямарч үр ашиггүй хаягддаг байна. Усаа хэрхэн химних вэ? Шүдэ угаасны дараа амаа зайлахдаа аяг ус хэрглэж заншвал жилд 9100 литр ус химних болно. Гар нүрээ угаахдаа усаа хэтэрхий ихэр гойжуулахгүй карантаараа усаа тохируулж баг гойжуулж ус химних бололцоотой. Томчууд болон багчууд бүгдээрээ их дэлхийгэ хайрлан амьдралын гол үндэс болсон усаа бид багаасаа эхнээсээ гамнаж байх хэрэгтэй шүү.
Хүүхэд бүрт ирэх бий гэдгийг та нар мэдв үү? Хүн бүрт ирэх бий. Хүүхэд ч мөн ялгаагүй. Хүүхэд бүр ирүүл аюулгүй орчинд өсөж хүмүүжин аз жаргалтай амьдрах хэрэгтэй. Үүнд ирүүл хоол хүнс, боловсрол, олон нийтийн оролцоо, аюулгүй байдлаа хамгаалуулах зэрэг эрхүүд бий. Хүүхэд бүр боловсрол эзэмших эрхтэй. Мөн хүүхдийг ялгарлан гадуурхахгүй байх, хүүхдийн нас төлөвшлийн байдлыг харгалзан түүний үзэл бодолд хүндэтгэлтэй хандах, хүүхдийг нас бий, сэтгэхүйн онцлогтой тохирсон мэдээ мэдээлэлээр хангах зэрэг маш олон эрх байдаг шүү. Хүүхэд бүр өөрийн эрхээ мэддэг байх нь маш чухал юм шүү найзаа та.